Оё, оё. Oh yeah. Е. Гэлцэг, гэлцэг, гэлцэг. Бэж бэж бэж. Э, яава. Бэж хараа гэс. Байгаас надад гэтлэгөө байлаа за. За. Хэлээ би чи ийшээ сариатах юм. Хоёул энэ машинтайгаа шууд шаачих уу? Шууд шууд. Ганц шилдэг оролт. Э. Уу! Манай дапны, манай дап. За шалавлаад өг. Okay. Okie dokie then. Хэд хоногийн өмнө нэг зодооны тэмцээн боллоо шүү дээ. Үу за. Аа, тэгээд тэр зодооны тэмцээнд чинь би нэг манай нэг хааганд явдаг дүү байдаг юм да Буратиногийн компанид. Аа яа за. Тэр дүүгээ дасгалжуулаад. Аа яа. Цойгоод оруулаад тэгээд дүү түрүүлээд 50к доллартай болоод тултаан 3-таа болоод. Өө за гоё юм байна дөө. Ганц зодоо ичдэг юм тааш. Амьдралаа босгоцсон байдаг шүү. Миний ам орсон бол бас эвгүй шахаар л лээ. Аа, би бас орсон бол бас бараг Винсент Вега Мега ч тэгээ сул гай байлээ шүү дээ. Өө, тэр чинь амнаас цааш үстэй. Аа, нэг л их том ярьсан хүн тэгээд шалны алчуур болж илээ шүү дээ. дээ. Ээ, таарсан болгон зодож байна. Таарсан болгонд бүр бүлтлээ хайсч хөөх яддаг. Үчаа. Хоёр нүд нь гарч идэм шиг болоод гарсан да. Хоёулынхаа машин жоохон ядарсан уу? Гайгүй дээ тий. Яаж чи намайг балаа авгаач. Шуурганд. За гэлзуул хамээ. За guys, тэгээд надад хайртай намайг дэмждэг миний стримийг enjoy-ддаг бол бүгдээрээ гоё subscribe аваад үзээрэй. Тэгээд бид нар үзэлтээ ер нь нэмээд 75-аас дээшээ болох хэвээр. Тийм болохоор би бас та нарыг бэлэг мэлгээр хахуултаад тэгээд бас стримээ үзүүлэх гээд бэлэг мэлэг сэлт бэлдээд өгөх гээд байгаа шүү дээ. Бэмбэрлэн бэк. За болсон байна. Гоё байна. Нас өөр юм байсангүй. Гутгал гарч ирж байгаа мó. Мм. Хэцүү байна дөө. Манай дапны, манай дап. Чи хутгаа авсан. Авсан. Аа за. Ер нь хутгатай явдаг шүү дээ. Окей. Эвгүй юм болох юм бол дүрээл эргүүлчихнэ. Вау. Алаад өгье л дөө. Ажлыг харин. East. Unlock. Хүнтэй машин мөрөжсэн сүнгүү машин мөргсөн дээр. Оошох. Таалахгүй машина цоожлоо шаадаг шүү дээ. Тэглээ өстэй юу гэж ажиллаж. Яана. За үгүй. Эзэн машины зам шүү дээ. Яг үнэндээ. Би урсгалаар орж ирсэн шүү дээ. За таны зүг юм байна уу? Зүгээр одоо таны зүг зөв. Үгүй. Вау. Зүгээр шүү. Авсан юм буцаага тавиарай үе. Жоохон авахар бол Хэмчээ. Чиг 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 чиг. Аа. Тэ. За. Энэ чи. Сайн байна уу? Аа. За. Хэмчээ би жоохон муу байна. Яас ирэх вэ? Ай дөнгөж сая гадаа өсгөө намайг жоохон машинаараа түлхчээд яваад өглөө. Эмнэлэг тэвтгэр биш дээ ирэх мэн. Харин тий. Жоохон эвгүй байна л гэсэн л дээ. Бүр яч шивтэхгүй те. Тэгээ би таныг очиж тусал мусал залгахгүй бол бүр толгой Оо наадах бараг сар явчихвал. Ер нь би таныг биш дээ. Аа. Яа. Гэр лүүгээ аваа яваач. Оо. Э? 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 Яна ирэх мэн амьсгаа татаад байгаа юм уу? Хэ? Үгүй ээ. Хоолон дээр нэг ялаа орчлоо. Амьсгаа татаад байгаа юм уу? Тэгвэл яг одоо энэ чи шууд хагалах юм дээ тий. Хагалах гэж байгаа юм уу намайг? За жоохон доошлуулаа тий. Ирэх мэн та тэсэр одоохоо. Одоохоо. За энэ чи арай болохгүй мэн аа. Бохир мохир. Би өөрөө бохир хүн. Та бохир хүн юм. За чар би машин гаргаа. За ирэх мэн ойрхон тавилаа та машин сууж чадах уу? Аа чадахгүй юу? Яаж хийж байгаа суун та. За. Яаж хийж байгаа суухад суулаа. Зөв. Хоёлаа гялс явнаа. Та тэсэр. Ой. Дуусгах л дээ. Ой та дуусахгүй ирэх мө би таныг заавал аварна. Миний итгэлээ нөмсөл таныг амьдруулна. Намайг авраарай. Тайван байгаарай, амьсгалаарай Эрхмээ. Гэрэл рүү явж болохгүй штэ Эрхмээ. Цагаан хувцастай эмэгтэй дагаа явж болохгүй штэ. Чихэр хувцастайг дагнаа. Чихэр хувцастайг дагна үсттэй зөө. Тэгэлгүй яах вэ? Хүй хүй Эрхмээ. Тайван байгаарай. Нөгөө ялаа ялаа. А ялаа яа. Түрүү хоолоор ялаа орсон. Юу яасан бэ? Зүүн гар, зүүн хөл нь болохоор айгүй та зүүн талаараа дайруулсан юм уу? Тий, наа чи нэг хажуу талд гүйдээ. Авсан байна. Бараг чөмгөнд өндөрч. Чөмөхгүй л болцоо байх хэрэгтэй чи. Чөмөг ташчаа явцсан шүү дээ. Чөмөг ташсан юм. Уучлаарай. Чөмгийг ташаад дурсахыг тоолцсон л даа. Яа та. Эрхмээ. За одоо таны та одоо Одоо гайгүй шүү. болохгүй. Машин барьж болохгүй. Аа за. Я тэгээд дээрэс нь та одоо ингээ гүйж яриаж болохгүй. Би одоо танд таяг өгнө. За. Та ингээд нэг 2-3 цагийн хугацаанд юм таягтай явах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ таны зүүн талын биш дээ. За. Өвдгөнд чинь төмөр суулгасан байгаа. За. Үе нөхөх төмөр. Аа за. Ойлгосон уу? Тэгэхээр Үе нөхөх төмөр юу? Үе нөхөх. Аа нөхөх байсан юм аа зөв. Миний дап. За зөв. Тий. За тэгээд болгоомжтой. Хөөе нэрээ цагдаа дуудлах юм шүү дээ. Оо нэр тийм. Цагдаа дуудлага. Ахаа. Яг энэ байна да. Гү Эрхмээ энэ ерөөсөн хүний амь насанд заншлах үйлдэл юм. Тийм. За. Нэг хар хувцастай хүн. Тийм. Хэрэг болсон байна. Авлуулчвал гайг болчих уу? Э? Агүй буруу. Буруу. Энэ зүгээр энэ ухаан санаа орж гараад байгаа шүү. Окей. Явъя хөө. Баярлалаа эмчээ. Баярлалаа гэдэг өмсчиж байгаа. Үнс гинэ. Үнсчихүү хөө. За. Болохгүй юм шиг байна. За. За миний үгээс очих тийш. Би энд хажууд зогсож. За тэг. Юу Сууч чадлаа. За яасан гэдэг бол. Барьцан ийш сууж байгаа тэр тийм санал байгаа. Тийш. Миний үг нь суухдаа л үзээд шиг бөксөд харуулаа. Харин Энэ босуул энэ босоогоор байсан дээр юм байна. Нэг тэр мөргсөн гээд машиныхын та улсын дугаар юм уу машиных нь маркийг мэдэх үү? За ёстой. Одоо хэлж мэдэхгүй юм байна. Хүний зүйл харж явсангүй. Тэгэхээр таны хохирлыг барагдуулж чадахгүй л гэсэн болж байна. За тэгвэл одоо Х-гээр эхлээд огчнээр төгснөө л гэсэн үг үү? Яг чараа биш л дээ гэж. Тэгээ бараг тэгээд ойлгож байгаа бараг болно доо. За. Тэгвэл тэгээд өрөөрөө сажлаа дөө. За яж гараа. Ичах тастаа өмдөндөө баачжээ. Тэгээ байж байгаа юм нялцганаад их айгүй юу байна. Би өрхөө явах гэж байгаа. Цагдаа та намайг нэг өөлхөн гавлаад өргөөд гаргаад өгнө гэж байх уу? Зөөлөн гавлаад өргөөд үү? Тэ. Та бараг найздаа өргүүлээ явсан тэр та. Тэгээ та намайг за чамд бол өргүүлэхгүй би тэрнээс алхацсан дээр. За. Миний дап. Нөө. Одоо ижлээ. Одоо яах вэ? Арай болчих даа. Миний үг. Биш.